Дараагийнхаа өнөөдрийн влогтой тавтай морил. За, өнөөдөр Америкийн Нэгдсэн Улсад Mother's Day болж байна, ээжүүдийн баяр болж байгаа. Тэгээ бүх миний бичлэгийг үзэж байгаа бүх ээжүүддээ ээжүүдийн баярын мэндийг хүргье. За, Америкийн Нэгдсэн Улсад ээжүүдийн баярыг маш өргөн тэмдэглэдэг. Ээжүүдийн баяраар маш олон дэлгүүрүүд бас хямдрал зарладаг. Тэгээ ээжүүддээ зориулж, тэгээд нороо хямдрал зарсныг далимдуулаад одоо эмнэлгээс гарсны дараа надад ийм пажама хэрэг болох учраас би нэг дөрвөн пажама авсан. Тэгээд эхнийх нь пажама нэг иймэрхүү, та бүхэнд харуулъя. За, эхнийх нь ийм иймэрхүү заяа. Тэгээд хоёр дахь нь материал нь бүр аймар гоё юм билээ. Энэ жоохон зузаан, энийг би зүгээр өвөл өмсөх гэж авсан. Тэгээ нөгөө гурав нь болохоор нимгэн болохоор хагалгааныхаа дараа өмснөө гэж бодож авсан. Тэгээд би аягүй эвтэйхэн байд юм байна. Аягүй гоё байд юм байна. Ерөөс юм пажама. Энэ бүр бид аймар гоё эвтэйхэн аягүй гоё юм байна. Тэгээд өмнө нь жоохон том юм. Хөөрхөн юм байна уу? Тэгээ доод тал нь аль нь гоё байна. Манай хүүхдүүдийн бас нэг орох дуртай дэлгүүр. Гэхдээ энэ манай гэрээс хол байдаг учраас байнга ороод иж чадахгүй. Тэгээ эндээс би ямар дэлгүүр орох дуртай гэж харуулъя. Энэ Сафари орох дуртай байсан. Сафаригийн гоо сайхан бүтээгдэхүүн зарим нь таардаг, зарим нь таардаггүй. Би энэ Сафаригийн уруулын хөнгөлөгч, уруулын будаг авдаг. Arteza миний бас орох дуртай дэлгүүрийн нэг. Тэгэхээр мэдээж Victoria's Secret, энэ джинсний дэлгүүр. Victoria's Secret руу орж энэ авсан пажамагаа сайз нь солиулж. Энэ Victoria's Secret байнгын үйлчлүүлэгч. Disney. Баярлалаа, үзсэн таалагддаг бол таалагдлаа гээд дараарай. Thank you for watching. Please subscribe.